баримт хөрвүүлэгчтэй телевизээс 7 ног бүрийн мигмар пүрүү гарах зохион байгуулалт шууд хилцүүлэг нэвтрүүлэг та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн хилцүүлэг нэвтрүүлэг эмгтээчүүдийн нийгэмд үзүүлж буй үүрэг оролцооны талаарх сэдвийг бас ярьцлахыг хүргэнэ. Ингээд эхлээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа зочдынхаа танилцуулгатай танилцаад эргээд студидтэй уулзъя. Хөрлөбаатарын булган туяа эдийн засгч мэрэгжилтэй улсын хурлын гишүүн Шагдар сүрэнгийн ариуна сэтгүүлч мэрэгжилтэй Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбооны тэргүүн Намсрайн Баярсайхан багш мэрэгжилтэй хэл хязгааргүй алхам төрийн бус байгуулгын тэргүүн Даваа Жанцангийн Саран гэрэл сэтгүүлч мэрэгжилтэй улсын хурлын гишүүн нийгмийн арслан Монголын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн Бэмсүрэнгийн Мегмар хөдөлмөрийн эдийн засгч мэрэгжилтэй нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч За үзэгч та бүхэн өнөөдөр хилцүүлэгт оролцож байгаа зочдтой танилцлаа. Эмгтээчүүдийн нийгэмд үзүүлж буй үүрэг оролцооны талаарх сэдвээр бид нар өнөөдөр онцлон ярилцсан. Үүнтэй холбоотойгоор эдгээр өнөөдөр цахимаар оролцож байгаа зочдоосоо эхний асуултыг асууя. Эмгтээчүүдийн нийгэмд үзүүлж байгаа үүрэг оролцоо нь юу юм бэ гэдэг асуултнаас эхлээд хариулт авъя. За улсын хурлын гишүүн Саран Гэрэл танаас эхлэе. За юуны өмнө ТВС телевиз эмгтээчүүдийн нийгэмд үзүүлж байгаа үүрэг оролцооны талаар бидний гүйж юм да шууд хилцүүлэг хийж байгаа талархаж байна. Тэгээд нийт эмгтээчүүдээ олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалж өдрийн мэндийг хүргэж байна. Тэгээд өнөөдөр Монгол улсын нийт хүн амын бол 51.9% эмгтээчүүд байгаа. Яг тодорхой хэлэх юм бол 1,650,000 одоо хүн одоо эмгтээ хүн бол ингээ байна. За тэдгээр юм бол 530,000 ингээ хөдөлмөр эрхэлдэг. Тэгээ ер нь бол энэ шууд биеийн тоонуудыг ярьж байгааг өчнө гэх юм бол эмгтээчүүд маань үйлдвэрлэл үйлчилгээ за мөн одоо барилгын салбар гэдэг их олон салбарт гүйцэтгэх ажилтгч давхцуулаад ингээ байгаа юм. Гэхдээ өнөөдөр эмгтээ хүний хувьд бол давхар ачаа үүсэж байгаа гэдгийг та бүхэн мэднэ. Гэр орон, айл гэрийнхээ ажлыг амжуулахын зэрэгцээ өөрийнхөө эхэлж байгаа ажил эзэмшсэн мөрөглөөрөө мөн одоо устай хөдөлмөлж байгаа. Тийм учраас л манай эмгтээчүүд өнөөдөр одоо нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг, нийгмийн хөгжил оруулж байгаа хувь нэмэр бол асар их. Эмгтээ хүнд бол эрчүүдээс хоёр дахин илүү ажиллах ийм шаардлага гардаг. А ингэж чадчихвэж дээ хөлийн зөвшөөр үздэг. Бас ийм томоохон бэрхшээлийн өмнө тулгарч бай, зогсож байдаг одоо эмгтээ хүний хувьд бол ачааны хүндийг өгж байна гэж одоо би хамгийн түрүүнд л хэлэх хүсэж байна. За хэл хязгааргүй алхам төрөмс байгуулгын тэргүүн Баярсайхан. За өнөөдрийн ярилцлагаар би хөдөөгийн эмгтээчүүдийн асуудлыг илүү төрхөө ярья гэж ингэж бодож байна. Тэгэхээр хөдөөгийн хөдөө гэдэг маань бидний одоо ярьж хэлсэн ойлгосноор за төрийн албан бичигт бол сумын төв болон багийн төвшөнд мадлаж байгаа эмгтээчүүдийг хөдөөгийн гэж үздэг. Тэгэхээр зэрэг өнөөдрийн байдлаар бол мадлаж байгаа малчин эмгтээ маань ойролцоогоор 300 гаруй мянган бол эмгтээчүүд байна гэж ингэсэн бол тоо статистик байна. За тэгэхээр зэрэг энэ нь бол насны хувьд хайцангуй дундаж насны малчид байна гэж ингэж тоо статистик гарсан байдаг. А тэдний нийгэмд орж байгаа хувь нэмрийг бол бид үнэнч варшгүй энэ талаар дараагийн асуултуудаар ярих байхаа гэж бодож байна. За эмгтээчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбооны тэргүүн Ариуна. За баярлалаа. Тэгэхээр өмнөх хэлсэн хүмүүстэй санал нэг байна. Тэгэхээр яг өнөөдрийн төвшөнд Монголын эмгтээчүүдийн нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг гэх юм бол гэр бүлд маш их өндөр үүрэг хариуцлага үүрж байгаа. А нийт хөдөлмөр эрхэлж байгаа насны 600 мянга гаруй эмгтээчүүд байгаа. А тэрний одоо цалинтай ажил хийж байгаа нь талав, цалингүй буюу зөвхөн ар гэрийн үнэлгээгүй хөдөлмөр эрхэлж байгаа дийлэнх эмгтээчүүд гэдэг. Энэ бол өөрөө цалин хөлс өгч нийгэмнээс үнэлэхгүй зарим одоо шийдвэр гаргах түвшний хүмүүс үнэлэхгүй байгаа болохоос биш энэ бол эмгтээчүүд байглаас тайсан хүрчгүй үүрэг тэгээд гэр бүлээ халамжлах гэр бүлээ гэрийн үнэлгээгүй хөдөлмөр хийхдээ эмгтээчүүдийн нүрэн дээр дийлэн хачаа үүрэгдэж байна. А энэ бол одоо эмгтээчүүдийн хөдөлмөр хэлт ээлгүй орчинд бол ийм байгаа. А өмнөх нийгэмд бол бид нар мэдчихэж байгаа эмгтээчүүд олон хүүхэд төрүүлж өсгөнгөө эрэгтэйчүүдтэй нэгэн адил цалин хөлтэй ажил хөдөлмөр хийж хөдөлмөрийн авраг болж эрэгтэйчүүдтэй энэ тэнцээ үнэлүүлж ирсэн байдаг. Тэгэхээр энэ бол одоо биднэрт хөдөлмөр эрхлэх боломжийн хэр олгож ийн гэсэн. Тэр нийгмийн асуудлаас үүсээд цалинтай хөдөлмөр эрхлэлтэй асуудал бол гарч ирнэ. Тэгээд дараагийн асуултуудад дэлгэрэнгүй хариулъя. За баярлалаа. За улсын хурлын гишүүн болгоно.
Эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал бол нийт хүн амынхаа 5-аас илүү хувийг яаж эдийн засагт илүү хүрэн өгөөжтэй байх вэ? Яаж илүү оролцоог хангасан эдийн засаг бий болох вэ гэдэг асуудал тэ. Дэлхийн нийтээр өнөөдөр дэлхийн хамгийн томоохон улс гүрнүүч гэсэндээ эмэгтэйчүүдийн оролцоогүйгээр эдийн засаг тэгш хүртээмжтэй байна гэж байхгүй. Эмэгтэйчүүдийнхээ өнөөдөр хөдөлмөрийн харилцаанд, нийгмийн харилцаанд ууж чадахгүйгээр бол бид нар ялангуяа доктортой хөгжлийн зарилтууд за улс орны хөгжингүй өсрэлттэй хөгжилд бол хүрэхэд бол хэцүү гэдгийг бас одоо зарлж байгаа. Дэлхийн одоо хаа тэргүүлэх эдийн засаг болсон хятад бол сая хичнээн 100 сая хүмүүсийг ядуурлаас гаргахтай эмэгтэйчүүдэд мань оролцооч гэсэн маш их байлаа гэдгийг бас онцлсан. Тэгэхээр Монгол улсын хувьд бол бид нэр өнөөдөр маш залуу хүн амтай улс. За үлдсэн ажил хүчнийхээ оролцоог хамгийн сайн хангах нь бол бидний хувьд бол нэн чухал асуудал. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт бас 10 гаруй пунктээр багассан. Тэр үүнийг үл бид нар авч үзэж суур шалтгааныг нь өнөөдөр одоо хууль зохицуулалтаар төрийн тусгай дэмжлэгээр өнөөдөр эмэгтэйчүүдийн оролцоог хангах нь эдийн засгийн хурцгах хамгийн том хүч. За баярлалаа. За ТВС телевиз өндөр цар тахалтай холбоотойгоор бас энэ хүү хилцүүлгээ захимаар зохион байгуулж байгаа. За манай нэг зочин хөдөлмөрийн эдийн засагч Мигмар орж ирсэн байна тийм ээ. Тэгэхээр бид нар яг ихний асуулт болохоор эмэгтэйчүүдийн нийгэмд үзүүлж буй үүрэг оролцоо юу юм бэ гэдэг асуултанд хариулт авч байгаа. Та энэ асуултанд хариулна уу? Монгол улсын хөгжилд эмэгтэйчүүд, бүсгүйчүүд маань асар их үүрэг оролцоо гүйцэтгэдэг. Ялангуяа эгэлж ирийн хөдөлмөрчд дунд за тухайлах юм бол төрийн албаагчид, төрийн үйлчлэгээний албаагчид гэдэг маш олон одоо хүнд салбарт энэ ковидын үед эмэгтэйчүүд маань нуруун дээр асар их ачаа гүрч байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг хөдөлмөрийн эдийн засгийн хүний хувьд хамгийн чухал онцлон анхаарах зүйл бол эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн нөхцөлийн байдал, хөдөлмөрлөх эрхийг хангах асуудалд илүү онцгой анхаарал хандуулах шаардлага бидний өмнө тулгарч байгаа. Даа ялангуяа хүүхдтэй, олон хүүхдтэй ээжүүд маань өрх толгойлон амьдарч байгаа олон бүсгүйчүүд байна. Тэр хүмүүсийн одоо хүүхдтэй харах нөхцөл хамгийн наадаж цэцэрлэгээр хангах гэд олон тулгымцсан асуудлуудыг үе шаттайгаар шийдвэрлүүлэхэд бүх шатны эмэгтэйчүүд маллайлж хамтарч ажиллах зайлшгүй шаардлага байгаа. Ойлгомжгүй өнөөдөр маш олон одоо сарангэр сайд маань за мөн одоо их хурлын эмэгтэй гишүүдийн маань төлөөлөл олон сайхан лидер эмэгтэйчүүд энд байгаад маш их баяртай байна. Эмэгтэйчүүдийн хамгийн их хилдэг зүйл бол ажлын байр. Ажлын байрны болноор нэмэгдүүлэх өр хүүхдүүдээ гэр бүлээ авч явахын зэрэгцээ ажилла таатай чинь явуулах тэр нөхцлөөр бүрдүүлэх асуудлыг иргэд хөдөлмөрчд дуудаж чахад хамгийн их ярьж байгаа. За баярлалаа. За тэгэхээр эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбооны тэргуун Ариунаас асууя. Ер нь өнөөдөр ингээд эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт ямар түвшинд байгаа юм бэ? Эдгээр эмэгтэйчүүдийг одоо ажилтаа орлоготой байлгах тулгамдж байгаа гол асуудал нь юу юм бэ гэдэг асуултанд хариулаач. За баярлалаа. Тэгэхээр яг 7 өдрийн өмнөөс бид нэр эмэгтэйчүүдийн ажил хөдлөлийн асуудлаар судалгаа явуулаад байгаа цахим судалгаа. Энэ яагаад ингэж явуулж байгаа нь гэхээр Монгол улс бол төрөөс хөдөлмөрийн талаар байндах болгоо 2016 онд батлсан. Хоёр үе шаттай 20 онд ихний үе шат 25 онд хоёр дахь үе шат туснаа гэдэг ингээ 10 жилийн буюу урт хугацааны хөгжлийн бодлого батлсан байна тийм. Тэгэхээр одоо 21 онд бол бид нэр 20 он хүртэл засаг төр маань энэ бодлогын дагуу хэдэн төрөг зарцуулаад ямар үр дүнд хүрсэн бэ гэдгийг дүгнэх ёстой. Хоёрдугаар тэр хөдөлмөрлөлтийн дэмжих бодлого дээр бид нэр ямар зорилт тавьсан бэ гэвэл жишээлбэл хөдөлмөрлөлтийн орцоны түвшинг 66% хүргэн гэсэн. Энэ одоо 60% байгаад статистик үзүүлэлт. Гэтэл энэ бол 19 оны дөрөвдөр өдрлөө шүү. Гэдэг нь цар тахлын үдэгдэл ажил ороагүй гэсэн. За эндээсээ эмэгтэйчүүд ялангуяа энэ хөдөлмөрлөлтийн бодлого үйл ажиллагаа төрийн явуулаад байгаа үйл ажиллагаанууд нь бол эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөлтийг нэмэгдүүлэхгүй байна. Гэт за жишээлбэл би хоёрхан тоолье. Орцоны түвшин 2015 онд 55.4 байсан бол одоо 53.4 болчихсон буучлаа. За хөдөлмөрлөлт 51.7 байсан бол 48.7 болоод буучлаа. Яг эмэгтэй дотор. Тэгэхээр энэ үдүүлэлтэд юу гэж хараад байгаа статистик өөр юм хэлж байна. За дээрээс нь дөрөв бас мэгмэг манд дуудаж байна. Монголын эмэгтэйчүүдийн 600 мянга гаруй хөдөлмөрийн насны эмэгтэйчүүд ажиллах хэрэгтэй. Ийм эмэгтэйчүүд байж байгаа. А тэдний ажил хийхгүй байгаа одоо идэхгүй одоо бол одоогийн нэршлэрээ ажлын хүчнээс гадуурх юм тий Тэр шалтгаанаараа 2014 онд 89 мянга байсан бол одоо 140,531 болоод өсчлөө. Энэ бол цааш өсөөр байгаа юм. Яг л хөдөлмөрийн зах зээл дээр хөдөлмөрийн насны хүн амын дийлэнх нь бол
нөхөрч насны хэдэж чад. Тэгэхээр нэг асуудал бол нөхөрч хэд нас чинь хөдөлмөрлөх хэд настай дэрэгдчихэд байгаа. Тэгэхээр хэрвээ эмэгтэйчүүдийн энэ их хүчийг зүгээр бид нар халамж хүртгэчихэд биш те. Өөрийнхөө хийж байгаа ажил хөдөлмөрийг бүрлүүлж цалин хөлтэй ажиллая. Энэ хүмүүсийг эргээд цалинтай орлоготой болгоё гэж байгаа бол бүсэн үсээгүй энэ хүүхэд харгуулчилгээ нэг олон хэлбэрүүдийг ашиглах хэрэгтэй байна. За энэ судалгаан дотор нэг харамсмар тоо мэдээлэл байгаа нь судалгаанд олсон ажилгүй эмэгтэйчүүдийн 80 гаруй хувь дээд боловсролтой 70 гаруй хувь нь тусаа мэрэгчлээ байгаа даа. А гэтэл ажил хийхгүй. А тэгээд та ажил хайхдаа ямар асуудлуудыг нэн тэргүүн тавьдаг вэ гэхээр хамгийн ихэнд эмэгтэйчүүд нь ажлын тухайн ажлын цагийг хардаг юм байна. Энэ нь одоогийн зарлагдж байгаа ажлууд цагийн хувьд эмэгтэйчүүд дээлдэв байна гэсэн үг болчих жоо. Хоёрт нь цалингийн хэмжээг хардаг. Угаасаа зохитой хөдөлмөр эрхлэлтийн хөдөлмөрлөг хэрэгний үндсний үзүүлэлт амжиргаанд хүрэлцэхгүй цалинтай байх. Тэгэхээр энэ үндсэн хоёр хэрэгцээг хангахгүй байгаа учраас эмэгтэйчүүд ажиллаж чадахгүй юм байна. Аа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүд бас ирсэн байгаа тийм ээ эмэгтэйчүүдийн төлөө. Тэгэхээр та хоёроо асуухад ерөөдөө за төр засгаас хэрэгжүүлж байгаа эмэгтэйчүүдийг ажилтаа орлоготой байх бодлого нь юу юм бэ? Ямар ямар үнэтэй холбоотой хууль эрх зүйн орчин бүрдсэн байгаа юм бэ гэдэг талаар мэдээлэл өгөөч. За саран гэрэлгэж. За төр засгийн бодлого шийдвэрийн талаар манай хамт туяа гишүүд эдийн засгийн хувьд бол нэлээд тодорхой хэлнэх. Би зөвхөн нийгмийн арслан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчийн хувьд эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал дээр хэрхэн анхаарч байгаа талаар бас зарим мэдээлэл та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодож байна. Аа одоо ер нь улс төрийн намуудын дэргэдэх болон за эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллагууд иргэний нийгмийн байгууллагуудад ер нь эмэгтэйчүүдийн эрх за эмэгтэйчүүдтэй холбоотой янз бүрийн хүч хэрхэн тийм ээ санхүүгийн эцэс наймын эдийн засгийн бүлгийн бие махбод ингээд энэ хүчрхийллийн асуудыг болж нэлээ ярьж байгаа. Тэгээд энэ нийгмийн бас хүндсэн асуудал болж байгаа архитекттэй холбоотойгоор ууж. За энэ асуудлыг бид бол ер нь өөр өөрсдийнхөө төвшөнд бол маш их ярьлаа да. Хилцүүлэг зохион байгуулалтаа шийдвэр гаргах төвшөнд бол одоо асуудал тавилаа. Хууль хэлтэй байгууллагуудтайгаа хамтарч ажиллаа. Их төдийлөн үр дүнд хүрсэн гэж бол хэлэхэд бас жоохон төвөгтэй. Тэгэхээр өнөөдөр бол ер нь бүх төвшөндөө энэ нийгмийн өмнө сулгамдаад байгаа ялангуяа эмэгтэйчүүдэд одоо дарамт болж ирж байгаа энэ асуудлыг суур дээр бид нар ажиллах хэрэгтэй. Тэгээд өнөөдөр телевиз телевизийн хамт олон маань чухамдаа энэ архитектийн ядуурлын ажилгүйдлийн энэ хүчирхийллийн суур болсон энэ ядуурлалтай ажил орлогогүй байгаа байдлаа бол тэмцэх хэрэгтэй. Тэр дундаа эмэгтэй хүмүүс хөдөлмөрлөж эрхэлдэг болох энэ одоо өндөр суурийг бол төр засгийн төвшөнд болон бүх төвшөндө анхаарч шийдвэрлэх хэрэгтэй гэсэн энэ асуудлыг хүндэж байгааг би хамгийн зөв зөвтэй асуудал аа гэж ингэж бодож байгаа. За нийгмийн арслан Монголын эмэгтэйчүүдийн холбоо мэдээж хэрэг саний одоо ярьсан тулгамдсан асуудлуудыг бид бол ингээд анхаарал шийдвэрлэх төвшин дуу хоолойгоо өргөөд ингээд явнаа. А тиймээ саяны нийгмийн өмнө тулгамдаад байгаа сөрөг үзэгдлүүдийн суур болсон ажлын байр орлогын асуудал дээр бол онцгой анхаарах хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас бол нийгмийн арслан Монголын эмэгтэйчүүдийн холбооны одоо энэ ирэх 3-4 жил хийх үндсэн ажил маань энэ байх юм. Өдөртөх зөвлөлийнхөө төвшөнд олон улсын байгууллагуудтай хамтраад энэ нийгмийн ялангуяа тэр дундаа эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал дээр бид нар нэлээд анхаарч ажиллах гээд ингэ төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд судалгаа амьдралын чанарын судалгаа хийгээд ингээд үйлстэй гаргаад утгахгүй бэлэн болгоно. За үүнийгээ төр засгийн төвшөнд бол бас өгнөө. Ялангуяа хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтарч ажиллаж энэ хөдөлмөр эрхлэлтийн асуудал дээр онцгойлон анхаарна гэж бодож байгаа. За ер нь манай эмэгтэйчүүдийн боловсролын төвшин бодлыг сайн байгаад байгаа юм. За нийт эмэгтэйчүүдийн 3 эмэгтэй тутмын 1 дээд боловсролтой. За хамгийн одоо статистик судалгаануудыг ингээд үзэхэд ерөөсөө эмэгтэй хүмүүс боловсролоороо эрэгтэйчүүдээс өндөр гэдэг судалгаагаар гараад ирсэн. Бүх төвшөндөө энэ нь ингээд харагдаж байгаа. А боловсролтой хэрнээ хөдөлмөр эрхэлж чадахгүй байгаа талаас манай оролцогч эмэгтэйчүүд хэлжээ. Энэ нь бол угаасаа тооцоо судалгаар ингээд гарсан. За үүнд бага боловсролоос гадна нөгөө хөдөлмөр эрхлэхгүй байгаа нэг хэсэг маань мэргэжил эзэмших, сургалтанд хамруулах альва нэг зүйлийг маш сайн чаддаг болох тал дээр төрийн болон төрийн бус байгууллага иргэний нийгмийн хамтарч ажиллах ийм шаардлага байгаад байгаа юм аа. Тухайлбал өнөөдөр нийгмийн арслан Монголын эмэгтэйчүүдийн холбоо 21 аймаг 94 73 сумын эмэгтэйчүүдээр онлайнаар хуралдлаа. Ингээ хуралдахад одоо яг та бүхний хүндэж байгаа хөдөлмөр эрхтийн асуудлыг л ярьж байна. Тэгэхээр бид бол өнөөдөр зах зээл дээр хамгийн боломжтой байгаа тэр хөдөлмөр эрхлэлийн чиглэлээр сургалт явуулах орлого олох боломжийг нэмэгдүүлэхэд ямар нэгэн зүйлийг хий гэдгээс илүүтэй зах зээлд аль үйлдвэрлэл үйлчилгээ бараа бүтээгдэхүүн илүү эрэлт хэрэгцээтэй байна вэ
илүү одоо эмэгтэйчүүдэд ойр байна уу гэдэг ингээд судалгаа тооцоонууд хийгээд за энэ чигэд бол санаачлагтай ажиллая гэж хүмүүс бодож байгаа. Энэ зөвхөн одоо намын хүрээнд биш. А ер нь бол бидний энэ бид нар чинь хоёр дахь зууныхаа хөгжлийнхаа хууцыг эргүүлжлээ шүү дээ. Энэ одоо хөгжлийн хууц маань бол уус төржилт биш, хуваагдл биш, хийхэл биш, одоо хоосон талцал биш. Хамгийн гол нь ерөөсөө Монгол улс өнөөдөр эдийн засгийнхаа эрх чөлөөг л бид нар авах одоо ийм шаардлагатай болж шүү дээ. Эдийн засгийн ер нь сурсгал хийх шаардлагатай болж байна. Үүнд эмгэгтэйчүүдийн оролцоо маш чухал байх юм байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээ ерөнхий сайд маань энэ цар тахлыг даван тулах 10 их найдын төлөвлөгөөг танилцууллаа. За үүндээ бол аж ахуй нэгж болон айл өрхийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлд бол энэ одоо санхүүжилттэй хуваарлана гэдэг ийм сайхан мэдээлэл өгсөн. Тийм учраас бол эмгэгтэйчүүдийг үүнд илүү төлөхөө хамруулах ийм зорилгыг бид бас өмнө тавьж байгаа. Яагад бол 3% хүүтэй 30 жилийн хугацаатай ийм хөнгөлтэй зэйлийг 3 жилийн хугацаатай 3% хөнгөлтэй ийм зэйлийг одоо өгөхөөр төр маань бэлдэж штэ. Тийм учраас энэ дээр бол нийгмийн одоо хөдөлмөрлөх хамгийн гол хүч болсон ялангуяа үйлдвэрлэл үйлчилгээ бүүст чиглэл илүү ажиллаж байгаа нэмэгтэйчүүдээ аж ахуйн төвшөнд болон айл өрхийн төвшөнд орлоготой болох чиглэлд бол санаачлагтай ажиллая гэсэн ийм бодлого зорилттой байгаагаас тавтайгаа хуваалцж байна. За, болгонтой яг шүү. За, хөдөлмөр эрхлэлтийн төвшин эмгэгтэйчүүдийн хувьд сүүлийн 10-20 жилийн дотор бол нэлээд буурсан гоо хэд хэдэн шалтгаан байгаад байгаа. За, нэгдүгürt цалингийн уян хатан бодлого биднэрт хэрэгтэй. За, магадгүй сарын дунджаар биш илүү их одоо ажилласан цагаар нь тооцдог байх нь жишээлбэл эмгэгтэйчүүдийн хувьд бол уян хатан ажлын байранд бол илүү зохистой байдаг. Магадгүй энэ ковидын цаг үе бол эмгэгтэйчүүд харин хөдөлмөр эрхлэхэд нэг боломж бий болголоо гэж бодож байна. Гэрээсээ ажиллах боломжтой юм байна. Төрийн болон хувийн эрхлэлийн ч гэсэндээ эмгэгтэйчүүд маань илүү хүүхдтэй хараад магадгүй тал өдөр нь гэрээсээ ажилладаг. Эсвэл 7 хоногийн 1-2 өдөрт нь гэрээсээ ажиллах юм боломж болцог. Техникийн дэвшил за энэ ковидын үед бол бид нар бүгд нэг бас туршиж бас үзлээ. За ер нь бол эмгэгтэйчүүд хэд хэдэн одоо нөхцөл байдлаас үүдэлд ажил хөдөлмөр эрхлэх хэцүү байгаад байгаа. За нэгдүгээр нь цалингийн асуудал. Хоёр дахь нь сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудал. Хүүхдүүд нь одоо сургуульд цэцэрлэгт хамрагдаж чадахгүйгээс үүдэлд хувийн цэцэрлэгт үг нь авж байгаа цал нь хувийн цэцэрлэгт одоо цэцэрлэгийн төлбөртөө бараг адилхан хэмжээнд хүрэх юм бол ээж нь бол хүүхдээ хараад бүлтгэсээр аргагүй болдог. За дээрэс нь бага насны хүүхдүүдийн дунд өвчлөл их байх юм бол ээж нь одоо аавас нь илүү ээж нь хойшоо сууж одоо гэртээ суухаасаар аргагүй болдог юм нөхцөл байдал байгаа. Тэгэхээр сүүлийн ялангуяа 4-5 жилийн хугацаанд бид нар 2017 оноос ахвуулаад одоо Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусласан сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх асуудал бол нэлээдгүй одоо сайн санхүүжигдэж хийгдлээ. За энэ хугацаанд бол 200 гаруй сургууль цэцэрлэгийг байрж байгуулж ашиглалтанд орсон байж байгаа. За мөн эрүүл мэндийн салбарын хүртээмж үйлчлэгийг бол нэлээд нэмэгдүүлсэн. Сая 2020 оноос бол эрүүл мэндийн даатгалыг даатгалын одоо үйлчлэгээр хувийн эмнэлэгч гэсэн иргэд маань очиж үйлчлүүлдэг. За хувийн аптекуудаар ч гэсэндэ дурын аптектэр очиод эрүүл мэндийн даатгалыг ашигладаг болсон. Гэхмэд энэ нь одоо эрүүл мэндийн салбарын үйлчлэгийг иргэдэд илүү их ойртуулсан гэх мэтчлэн эдгээр нь ялангуяа эмгэгтэйчүүдэд бол шууд бус байдлаар хөдөлмөр эрхлэхэд бол маш их нэмэртэй байдаг. Аа. Ер нь ямар ч улс оронд бас ярьдаг нэмэгтэйчүүдийн оролцоог хангахд шилүү сая шин заа бай би одоо ерөнхий сайд байхдаа хийсэн хэд 7-5 ажлынхаа нэгийг бол Японы эмгэгтэйчүүдийг би илүү их одоо хөдөлмөрийн зах зээлд нийгэмдээ хитвхтэй байх боломж болцоогоор нь хангалаа. Тэгвэл би хэрэглээний татвар гэдэг одоо манай харуул одоо нөөтийн татвартай ойрхон энэ татвараа 1.5% нэмээд эндээс олсон орлогоороо эмгэгтэйчүүдийнхээ илүү их тайван амглан ажиллаа хийх боломж олцоогоор нь хангалаа. Хүүхдүүдийн өдөрт сургууль дээр нь одоо хоололдог тайван одоо өдөржингөө ээж нь ажиллаа хийх нь боломж олцоод төсөв санхүүгээр нь эрүүл мэнд боловсролын салбарыг сайн хангаж өглөө гэж хэлжсэн. Ийм одоо дэлхийд хэрүүлэгч улс хүртэл эмгэгтэйчүүдийнхээ оролцоог хангахын тулд төсөв санхүүжилтийг хангалттай зарцуулсаа дээрээс нэмээд холбогд хуйлуудад бас өөрчлөлт орсон. Тэгэхээр манай улсын хувьд л ерөөсөө хүүхэд Монголын хүн амын 1/3 хүүхэд эцэлдэг. Тиймээс бидний хувьд бол ялангуяа хүүхдийн сургууль цэцэрлэгийн хүртээмж, эрүүл мэндийн үйлчлэгийг хангах нь бол нэн төрөний эмгэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог хангах нэн төрөний асуудал байж ирсэн. Эмгэгтэйчүүдийн манд гэдэгт цалингийн зөрүү ерөнхийдөө нэг 12.5 орчим хувийн цалингийн зөрүүс байгаад байдаг. Тийм ч учраас эмгэгтэйчүүд нь хоошоогоо суугаад эрэгтэйчүүд нь ажил хөдөлмөр эрхлэх ийм одоо хандлага бол Монголын нийгэмд бас нэлээдгүй байдаг. Тэгэхээр энэ цалингийн зөрүүг бид нэр бас арилгах ёстой. Гендерийн эрэгтэйч байдлын тухай хууль гэдэг бид нар хуультай болсон ч гэсэндээ тэр нь бас төдийлийн сан хангахдаггүй байгаа. За энүүнээр бас манай
одоо төрийн бас байгууллагууд, эмгтээчүүдийн нийгмийн одоо байгууллагууд маань бас энэ дээр бид бас дуу хоолой болж бас оролцох хэрэгтэй байна. За хэл хязгааргүй алхам төрөмс байгууллагын тэргүүн баяр сайхнаас асуу. Ер нь орон нутагт эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлт ямар байдаг юм бэ? За ер нь бол сая их хурлын гишүүд маань ярьж байна. За энэ эдийн засгч ерөнхий нэгэн байгууллагад ярьж байна. За энэ дэр бол нийт ерөнхийдөө бол яг энэ төс суурин газрын эмгтээчүүдийн асуудлыг илүү ярьж байна. Цалингийн ярьж байна. Гэр бүлийн хүчирхийг ярьж байна, тийм ээ. Ажлын цагийн асуудлыг ярьж байна. Энэ ярих асуудал мөн. А гэхдээ хөдөөгийн эмгтээчүүдийн асуудал бол энэ дэр тэр бол одоо хамарч чаддаггүй. Яагдвал бид нэр төрөөс гарч байгаа бодлого маань нийт эмгтээчүүдийг нэг цул гэ бодчдөг. Ингээ гарчдаг. Яг үндэ хөдөө энэ эмгтээчүүд бол олон янз нийгмийн ялгаатай бүлгүүд байж байна. Тэгэхээр зөв энэ хөдөөгийн эмгтээчүүд буюу малчин эмгтээчүүдийн асуудал бол нэгэн бол орхигдож ирсэн. Гэтэл сүүлийн 10 жилийн хугацааг хамарсан 4 удаагийн энэ одоо ядуурлын судалгаагаар бол хөдөөд ядуурл их байна. Хөдөөгийн баг сумын төвшөнд бол ядуурл өндөр байна гэж байгаа. Ингээд 10 жил хадгалагдаж үжигэрч ингэж ирсэн. Энэ дээр бол яг энэ төрөөс авч хэрэгжүүлж байгаа бодлого, за малчтын талаар авч байгаа тэр ноос, ноолуур гэдэг ингээд хөтөлбөрүүд байгаа. Энэ хөтөлбөрүүд маань яг малчин хүнд, малчин эмэгтэйд бол үрдөнгөө өгч чадахгүй байна. Хамгийн тод жишээ хэд бол цалинтай аав гэдэг хөтөлбөр хэрэгждэг. Төв суурин газрын эмэгтэйчүүд төрөхөд аав нь 7 хоногийн цалинтай чөлөө авдаг. Хөдөөгийн малчин аав бол ийм асуудал байхгүй. Ямар нэгэн байдлаар энэ бодлогын үр нөлөөг бол үр чимийг бол хүртэж чадахгүй байгаа. А гэхдээ малчин эмэгтэйчүүд эмэгтэйчүүдийг одоо эмзэг үлгийнч гэдэг юм уу, тийм ээ, халамжаас гадуур байна гэж хэлж байгаа биш. А харин малчин эмэгтэйчүүд бол нүүдлийн соёл, уламжлалыг, соёлын өвийг тээж одоо дараа үедээ өвлүүлэх. А тэгээд үндэсний одоо аж үйлдвэрийн түүхийг бол хангах, нийлүүлэгч, бэлтгэгч, а мөн хүнс хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрийн одоо бэлтгэн нийлүүлэгч гэд ийм том статустай ийм бүлэг байж байгаа. Гэтэл энэ хүмүүс бол чиглэсэн төрийн бодлого маань яг хөдөөгийн эмгтээчүүдтэй бол ээлтэй бай тетэнд хүрч бол хараахан чадахгүй байнал та. Тэгэхээр малчин эмгтээчүүдийн хөдөлмөр бол өглөөний үүрээс ахгуулаад шөнийн одоо хоёр нарны хооронд хоёр нарны асна харанхуйд хар үрээр ихээр харанхуй шин дуусчилээдэг. Ялангуяа хөдөөгийн эмэгтэй настай хүнтэй болоод нялх хүүхэдтэй болоод тэр хүний хөдөлмөрийн цаг бол бүр их байдаг. Тэгээ энэ нь бол ямар ч одоо хөдөлмөрийн үнэлэмжгүйгээр ингэж явж яадаг. Мал хувьд очисон нэрээр хувийнхаа өмчийг малж байгаа гэж үздэг. А тэгвэл энэ бол үндсэндээ бол үндэсний түүхийг хүнсний бүтээгдэхүүн, аж үйлдвэрийн одоо томоохон ханган нийлүүлэгч, бэлтгэн нийлүүлэгч гэдэг ийм статусаар бол харах ийм одоо шинэ концепц бол харах хэрэгтэй, одоо ин хандлага өөрчлөх хэрэгтэй байгаад байгаа. Гэтэл энэ бол ийм биш байна гэж. А нөгөө талаас хэм бол энэ хөдөөгийн эмгтээчүүдийн боловсролын асуудал гэхэд бол тэдэнд бол ихтэй сургууль төгссөн хүн байж гэн 8-10 дугаарыг төгссөн хүн байна. Хөдөөгийн малчин эрчүүдээс хөдөөгийн малчин эмгтээчүүдийн боловсрол бол харьцангуй өндөр байгааг бол өнгөрсөн жил манай байгууллага бол эмгтээчүүдийн бүх хэлбэрийн ялгарлан гадуурхах үзэгдлийг одоо устгах тухай энэ одоо конвенцийн хэрэгжилтийн тайлбар боловсруулж явахд бол харагдсан. За тэгээ хөдөөгийн эмгтээчүүдийн энэ эзэмсэн боловсрол нь өнөөдрийн одоо уламжлалт нүүдлийн мал аж ахуй, өрхийн аж ахуйгаа авч явахт нь бол тэр боловсрол бол нэмэр болохгүй байна. Тийм учраас хөдөөгийн эмгтээчүүдэд хандсан одоо насан туршийн одоо боловсрол, амьдрах ухааны боловсрол ийм чиглэлийн хөтөлбөр бол хэрэгтэй юм байна. За мөн одоо иргэдийн оролцоог хангадаг гэж бид нар бол ярьж яадаг. Маш олон хууль тогтоомж байгаа. Яг үнэндээ энэ нь бол хөдөөгийн малчин эмэгтэй малаа маланга ажил одоо гэрээсээ одоо энэ нүүдлийн тархай бодорхой байгаа үндэсний онцлогтой нийцсэн онцлогт нь нийцсэн оролцооны ийм одоо механизм бол үнэндээ байхгүй байгаа. Бүгд танхимынх байж байгаа. Суурин хүн амт чиглэсэн ийм одоо оролцоо байж байна гэж. За эрүүл мэндийн үйлчилгээг хөдөөний эмэгтэйчүүд бол ямар ч байсан 25-аас 1800 хүртэл километр явж ийж одоо эмнэлгийн үйлчилгээг авч байна. А тэдэнд хүрсэн эмнэлгийн хүртээмжтэй үйлчилгээ бол социализм үед байсан одоо тэр явуулын үйлчилгээ, гэрээр хүрэх үйлчилгээ, эрүүл мэндийн үйлчилгээ, боловсролын үйлчилгээ бол байхгүй байна.
За тэгээд энэ одоо сүүлийн одоо үед энэ 6 настай 7 настай хүүхдийн сургууль сурахтай холбоотойгоор малчин эмэгтэйчүүд одоо маш ихээр төв рүү орж байгаа. Эргээд малынх нь тогтвортой хөгжил бол байхгүй болж байгаа ийм асуудал байж байгаа. Гэх мэтлэн төгөөг эмэгтэйчүүдэд чиглэсэн тусгайсан ийм бодлого бол зайлшгүй хэрэгтэй байна. Сая Саран гэрэл гишүүний хэлсэн тэр 3 хувийн хүүтэй 3 жилийн тэр зээл яг малчин эмэгтэйчүүд юу болж очих юм бэ? Яаж тэр үр ашиг бүтэх юм бэ гэдэг асуудал бол бас ойлгомжгүй байна. Тэгэхээр энийг бол бид нар нэлээ ингэж нийгмийн ялгаатай бүлгүүдтэй анхаарч энэ бодлогоо гаргаж ирэх илүү үр дүнтэй байхаар ингэж харагдаж байгаа. Тэгэхээр зэрэг нь төрийн оролцоотой бизнес ч гэсэндээ бас хөдөөгийн эмэгтэйчүүдийн ажлын ачааллыг бол маш ихээр нэмэгдүүлж байгаа. Ялангуяа энэ уул уурхайн салбар түүний тээвэр логистикийн асуудал бол хөдөөгийн эмэгтэйчүүдэд бол илүү дарамт болж байгаа. Харин ч их илүүгээр хөдөлмөрт нь их цаг зарцуулах, стресстэх, өвчлөх энэ боломжуудыг бол нэмээс болж байгаа гэдгийг бас хэлье гэж ингэж бодлоо. За баярлалаа. За тэгэхээр эмэгтэйчүүд ерөнхийдөө бол дээд босралтай юм байна. Гэтэл хөдөлмөр эрхлэлт үзүүлэлт нь бол доогуур байгаа. Дээрээс нь эрэгтэйчүүдээс эмэгтэйчүүдийн цалингийн асуудал бас харилцан ялгаатай байгаа тийм ээ доогуур байгаа гэдэг. Тэгвэл эмэгтэйчүүдийн яг энэ цалингийн үнэлэмж хөдөлмөрийн үнэлэмжийн тал дээр бас ямар асуудал тулраад идэг юм бол гэдэг тал дээр Мигмар хариулач. Хөдөлмөрийн эдийн засагч Мигмар. За эмэгтэйчүүдийн маань өмнө одоо хамгийн чухал зүйл бол ахуй амьдралаа авч явахд хөшүүрэг болдог цалин үс бол одоо зарим салбарт ялангуяа асарх ялгаатай тохиолдол байдаг. Тухайлбал уурлуурхайн салбарт үндүүлдэрлийн салбарт гэж салбар бүрт өөр өөр. Хамгийн чухал зүйл бол тухайлбал би сүүлийн 1 сарын хугацаанд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд бас эмэгтэйчүүдэд төлөөлөлт хаанд өргөс сонгогдсон төлөөлөгчийн хувьд жижиг дунд бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүд тэгээ олон уулзалтуудыг хийсэн. Тэгээд энд байгаа эмэгтэйчүүд юу ярьж гинүү гэхэлэр бидэнд ажил хөдөлмөр хийх урам зориг, ажил хөдөлмөр хийх хүсэл эрмэлзэл байна. Хамгийн гол зүйл бол биднэрт үнэхээр тэр одоо жижиг дунд бизнес эрхлэх, одоо жишээлбэл толгойн цех ажилуулж байгаа, жижиг одоо оюутны цех ажилуулж байгаа, эсгийгээр одоо гар урлал хийгээд гээд олон сайхан үр бүтээл хийж байгаа юм. Тэд маань орлогоо нэмэгдүүлээ, илүү одоо ашиг орлоготой бай гэхлээр том одоо зээлийн болцлыг бид нар үнэхээр хангаж чадахгүй байна. Ялангуяа нийслэл дээр ч дүүрэг дээр байж байгаа тэр жижиг дунд бизнес эрхлэх төвүүд маань өөрсдөө төдийлөн санхүүжилт байхгүй. Зөвхөн нэг төсөл бичдэг, сургалтанд хамрагдах төдий байна. Тийм учраас бидэнд бол тэр 500 одоо сая төгрөний том зээл бол хэрэггүй. Бидэнд барьцаа хөрөнгө байхгүй. Бид нар 5 сая, 10 сая хамгийн ба одоо ихдээ 20 сая төгрөний дэмжлэг үзүүлвэл бид нэг ойдлын машин авчмаар байна. Нэг хэрэгсний машин авчмаар байна гэдэг юм уу. Ийм одоо жирийн бага хэмжээний зээлийг олох юм бол бид нар ажлын байрыг хөшөө илүү нэмэгдүүлэх боломж байна. А ингээд энд ажиллаж байгаа хүмүүсийнхээ орлогыг нэмэгдүүлэх боломж байна гэж хэлж ирсэн. Тэгэхээр жижиг зээлийг ялангуяа барьцаа хөрөнгө шаарддаггүй зээлийг эмэгтэйчүүд маань илүү хүсэж байсан. Хоёрдугаарт ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүс эмэгтэйчүүдэд маань асар их дарамтууд байдаг. Тухайлбал эрүүл мэндийн салбарт хийгдсэн нэг судалгаа бий, ажлын байрны дарамт хүч эрхийн энд ямар асуудал хөндөж ийн гэхээр эрүүл мэндийн салбар маань хүнтэй ажилладаг салбар учраас 10 ажилтны тутмын 7 нь ямар нэгэн төрлийн ажлын байрны дарамтанд өртсөн ийм судалгаа. Энэ маань өөрөө ажлаа өргөжлүүлэн хийх ар гэрээ авч явахад асар их хүндрэл учруулдаг. Тийм учраас эмэгтэйчүүд ажил хийж байгаа эмэгтэйчүүд рүүгээ чиглэсэн жижиг дунд бизнес эрхлэх гэж байгаа одоо тэр хүмүүс рүүгээ чиглэсэн тодорхой зорилтуудыг бид өмнөө тавьж илүү бодлоготойгоор тэнд ажиллаж байгаа хүмүүстэйгээ илүү ойр ажиллах зөндөө олон төсөл хөтөлбөр бичих сургалтанд хамрагдсан ирнэ зээл авч чадахгүй байгаа маш олон одоо эмэгтэйчүүд өсвөчүүдтэйгээ уулцсан. Тийм учраас энэ чиглэл рүү илүү анхаарахгүй болвол том том компаниуд олон олон нөгөө хөрөнгө сайтай компаниуд маань зээлүүдэд авчдаг жижиг одоо бизнес эрхлэхэд эхлэх гээд байгаа эсвэл эхлүүлчээд илүү одоо өргөжүүлэх гэхдээ бидэнд нэг жаахан л дэмжлэг байна гэдэг зүйлийг эмэгтэйчүүд маань хэлдэг. А ингэснээрээ бид орлогоо нэмэгдүүлэх боломж байна. А гэтэл би бизнес эрхлэхмээрээ би маш олон ажилгүй эмэгтэйчүүдийг ажлын байраар хангах
үнцээр надад байна. Надад төрөөс жаахан дэмжлэг байх хэрэгтэй байна гэдэг зүйлийг бүсгүйчүүд маань илүү хилтгэлтэй. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Өнөөдөр яг эмэгтэйчүүдтэй холбоотой бас сонирхолтой статистик мэдээллийг өнөөдрийнхөө хилцүүлэгтэй холбоотойгоорс хүргээд эргээд студидтаа болцъё. Монгол улсад 2020 оны байдлаар нийт хүн амын 1.6 сая эмэгтэйчүүд байна. Тэдний 5.4% нь өрх толгойсон бөгөөд 54.4% нь сонгуульд идэвхтэй оролцдог. Монгол эмэгтэйчүүдийн дундаж наслалт 76 бөгөөд 3 эмэгтэй дутмын 1 нь дээд боловсролтой. Харин 529.7 мянга нь ажил хөдөлмөр эрхэлдэг бөгөөд тэдгээрийн сарын дундаж саялан 1,135,800 төгрөг байна. Үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагын захирлуудын 36.7% нь эмэгтэйчүүд байна. За баярлалаа. За тэгэхээр сая засгийн газраас эрүүл мэндийн хамгаалал эдийн засгийг эрчимжүүлэх 10-80 төргийн бас цогц төлөвлөгөө гаргасан байгаа. Тэгвэл үүнтэй холбоотойгоор яг эмэгтэйчүүд рүү чиглэсэн тийм хөтөлбөр байгаан болов. Сая бол Улсын хурлын гишүүн, Саран гэрэл гишүүн бас хэлж дээ, тийм ээ, 3% хүүтэй 3 жилийн хугацаатай ийм зээл бас байгаа. Үүнд хамрах боломжтой. Энэ дээр бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Улсын хурлын гишүүн болгонд яг шин дээр хариулах уу? За, би өнгөрсөн 7 хоногт бас энэ ковидын 2 7 хоногийн хөл хорионы үед Баянзүрх дүүргийн жижиг дунд бизнес эрхлэгч 100 гаруй бизнес эрхлэгчдэд онлайн сургалт хийлээ. Тэгээ бас өнгөрсөн 7 оны сүүлээр 2 хоног дүүрийн жижиг дундын газар дээр очиж 100 гаруй бизнес эрхлэгчтэй уулзалт хийлээ. За, ер нь бол манай жижиг дунд бизнес, бичил бизнес эрхлэгчэд, өрхийн бизнес эрхлэгчэд, жижиг бизнес эрхлэгчд бол эмгэгтэй захиралтай бизнес эрхлэгчүүд маш их байдаг. Одоогөр бол манай жижиг дундын тухай хуулийн дээр тэгтээ тусгайлан эмгэгтэй бизнес эрхлэгч, эмгэгтэй одоо бизнес эрхлэлтийг дэмжигтэй холбоотойгоор зүйл заалт бол байдгүй. Тиймээс энэ одоо төслийг хэрэгжүүлэхэд нь хуулийн тусгайлан зүйл заалтыг зааж өгөхгүй, энэ бас байхгүй байгаа даа. Тэгэхээр худалдаа аж үйлдвэрийн танхимын дэргэдэх эмэгтэй бизнес эрхлэгчдийн зөвлөл гэж байдаг. Энэ зөвлөлийн зүгээс бидэнд ялангуяа одоо компаний тухай хууль, жижиг дундын тухай хуулиудад өөрчлөлт оруулах энүүнээр эмэгтэйчүүдийн эмэгтэй одоо бизнес эрхлэгчдийн тухай тусгайлан заалтыг оруулж өгөөч гэдэг асуудлыг тавьж байгаа. За, ингэснээр Монголын одоо банк санхүүгийн байгууллагуудаас эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжсэн санхүүгийн хэрэгслүүдийг авахаас гадна олон улсын байгууллагууд дээр бас энүүн дээр эмэгтэй бизнес эрхлэлтийг дэмжсэн зарим нэг төсөл хөтөлбөрүүд байгаад байна. Тэгээ энүүнийг авах гэхээр Монголд хуулийн тусгасан заалт байхгүй байгаа учраас энэ нь бидний хувьд бас төвөгтэй байгаад байна гэдэг энэ асуудлыг тавьж байгаа. Тэгээд энэ компаний тухай хуулинд ялангуяа энүүнийг үл яг оруулж өгсөн юм лээ. Тэгэхээр эмэгтэй захиралтай гэдэг нь эмэгтэй одоо захирал нь хувьцаа эзэмшигч нь 50 гаруй хувийг эзэмшнэ гэсэн үг юм уу? Гүйцэтгэх захирал нь эмэгтэй байх хэрэгтэй юм уу? 100% эмэгтэй хүн бизнесийн эзэн байх хэрэгтэй гэсэн үг юм уу? Төлөөлөл өдөрт зөвлөлд нь яах юм гэх мэтчилэн. Ер нь гэхдээ энүүн дээр манлайлагч нь төр яг өөрөө байх хэрэгтэй л доо. Манай төрийн байгууллага, төрийн өмч товтойс компани өдөрдох зөвлөлүүдэд ихэд эмэгтэйчүүдийн оролцоо бол маш бага байдаг. Одоо эсэргээрээ бол манай хувийн хөвшил бол эмэгтэйчүүдийг маш их дэмждэг юм шиг хандлагатай болчиход байгаа шүү дээ. Ялангуяа манай жижиг дунд бизнес эрхлэгчүүд бол эмэгтэй бизнес эрхлэгчд маань илүү их санхүүгийн хариуцлагатай, эрсдлээс бас нэлээд одоо зан характерийн үед байгласаа бас тийм байдаг. Эрсдлээс ерөөхдөө бас зайс хийдэг. За, энэ нь бас ковидын цаг үед магадгүй эмэгтэй одоо захиралтай эмэгтэй бизнес эрхлэгчд маань арай жоохон одоо нааштайгаар энэ ковидыг бас давж гарах, үүний дараа ч гэсэн хурдан сэргэх бас магадлал бас өндөр байгаад байгаа. За, дээрэс нэмээд олон улсын байгууллагуудын нэг судалгаан дээрээс харахад эмэгтэй одоо бизнес эрхлэгчд маань илүү их шинэ янз янзын техник технологи, янз янзын одоо шинэ мэдлэгийг олж авахыг илүү их эрмэлздэг. Ингэснээр өөрийнхөө бизнесийн техник технологийн салбарыг мэдхээс гадна, тэгээ би жишээл урлагийн ажилладаг байлаа гэхэд би ганцхан урлагаа хийхээс гадна илүү хэрхэн яаж компани бизнесээ удирдах вэ гэдэгт бас илүү сайн ажиллаж байна гэдэг бас юм тоо баримтууд байсан. Голомт банкны байгуулгын одоо зээлэг хариуцсан захирал бас хэлжээсэн. Ер нь бид нэр эмгтээчүүдээ гэсэн бүр тусгаарсан том бодлого байдгүй ч гэсэндээ ер нь бол нийт зээллэгийн 50 орчим хувь нь манай эмгтээ бизнес эрхлэгчд рүү гардаг. Тэд бол илүү найдвартай зээлдэгчтэй байдаг гэж. Гэтэ энэ 3% зээлэн дээр бол эмгтээ гэж бол тусгайлан оруулсан заалт бол байхгүй. Гэтэ жижиг дүнд бизнес эрхлэгчдийг аваад үзэх юм бол жижиг дүндээ сангаас гарч байгаа зээлгүүд ч гэсэндээ ер нь бол тал орчим хувь нь эмгтээ бизнес эрхлэгчдөө гардаг.
банкных ч гэсэн та тийм байдаг. Тэгэхээр би бол тал орчим хувийн эмгтэй бизнес эрхлэгчд маань ахлуу гэж харж байна. Аа. Энд дээр нэмэлт хариулт хийж болох уу? За. За баярлалаа. Тэгэхээр сая гендерийн асуудлаарх үндэсний хорооны тэргүүн Монгол Улсын Ерөнхий сайд Оюу Эрдэнэ эмгтээчүүдийн эрхийг хамгаалах баярын өмнөхөн өдрийн өмнөхөн одоо гендерийн асуудлыг үндэсний хорооор хөрвүүлсэн. За асуудал бол их тийм цоош нүцгөөс их бодтой хамтсан юм гурван саналыг бол ерөнхий сайд маань тавьсан л да. Энэ 21, 22, 23, 24 онд бол бид эмгтээчүүдийн асуудлаар тодорхой одоо шийдэл дэвшил гаргав. Асуудал прагматик хандя гэдэг ийм тодорхой саналуудыг тавьсан. За гурван зүйлийг ярьсан. За нэгдүгээр нь бол эмгтээчүүдийн эрхийг бүх талаар хамгаалах хэрэг зөрчил гарах юм бол хуулийн одоо хариуцлага хүлээдэг. За энэ асуудлыг бол бодтой болгоё. Энэ чиглэлд гендер үндэсний хороо болон эмгтээчүүдийн асуудлаар ажилладаг одоо бүх байгууллагуудтай хамтарч ажиллая гэдэг нэг юм тодорхой сандыг тавила. Хоёрдугаар нь эмгтээчүүдийн эрүүлэн шүүдэг явдлыг бол тасн зогсоох чиглэл бол одоо дэвшил гаргана гэдэг. За гуравдах нь өнөөдрийн одоо манай ТВС-ийн нөхөд манд хөндөж байгаа эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал. За энэ дээр 10-8 төрлийнхөө төрлийн одоо хөтөлбөрийн асуудлыг бол ерөнхий сайд хөндөж тавьсан. Ингээдтэй өнөөдрийн бидний энэ хилцүүлэг би их цагаан осын хилцүүлэг болж байна гэж бодож байгаа. Зүгээр нэг сэтгүүлч асуулт тавиад бид одоо хариулт өгөх тухайн асуудал шүү. Өнөөдөр чухамдаа эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудлаар тулгамдж байгаа энэ сэдвийг ярилцаад эндээс нэг тодорхой шийдэл гаргаад оролцогч талууд маань энэ талаар санаа оноогоо гаргаад цаасан дээр буулгаад ингээд шийдэх төвшөнд бидэрт ажиллах ийм боломж нээлттэй. Ягаад гэвэл энэ 10-8 дүргийн цаг тахлаас өөрчлөн сэргийлэх цаг тахлын эндэмдлийг даван туулах энэ хөтөлбөрийг улсын хурлаар хилцүүлнэ. За ингээд эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуудлыг эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн төрийн бас байгууллага болон улсын хурлаар эмгтээчүүд за энэ төвшөндөө одоо та бид хамтраад тодорхой энэ 10-8-ийн хэдэн хувийг нь одоо эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг юу зориулмаар байна аа. Ийм үр дүнд хүрмээр байна гэдэг ажилгүйдлийг одоо ингэж бүрдүүлмаар байна гэж яагдг бол ерөнхий сайд маань тэр гурван асуудлыг тавьтаа эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг тодорхой төвшөнд бол хүргэж шийдвэрлэнэ гэдэг ийм зүйлийг ярьсан. Түгээрч барахгүй эмгтээчүүдийн нийгэмдэх за бүх төвшний оролцоо хангаад үүгээр дамжуулан энэ нэг авилгатай авилгын индексээр бид нар 111-т явж штэ. Хоёр орондоо тооруу шилжүүлнэ. Ингэхдээ эмгтээчүүдийнхэн оролцоо бүх төвшөнд нэмэгдүүлж шангана гэдэг ийм л сайхан шийдэл үгийг бол ингээ хэлээд сая бидний дэлхийн хэрэгсэрийг олон явла. Тийм болохоор өнөөдрийн энэ эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтэй холбоотой энэ хилцүүлгээд тодорхой одоо ингээ үрдүн гарсан магадгүй телевиз маань энэ одоо асуудлыг гаргаж тавиад бидэнд бас үүрэг чиглэл өгөөд энийг нь бид нар шийдвэр гаргах төвшөнд ингээ гаргаад ингээ тодорхой төвшөнд эмгтээчүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудыг ялангуяа мэгмэр дарга маань хэллээ тийм ээ барьцаа байдгүй айл болох одоо жижиг дунд бизнес эрхлэх тэр хэмжээний хөнгөлтөд 3% зээл авах энэ боломжийг бүрдүүлэхэд өнөөдрийн боломжийг манаас тодорхой төлөхөс удаасаа гэж хүсэж байгаа бас хэлье. Би юм нэмж авах яг энэ сэдвээр. За баярлалаа. Сарангийн хэлгчмийн хийснийг бол 100% хэмжиж байна. Одоо бид нар яг бодтой асуудал байгаад байгаа бол зэрэгээ яаж шийдэх вэ гэдэг цаас дээр болох цаг нь болсон юм байна. Тэгэхээр одоо энэ судалгаануудын нөхцөл байдал юу гаргалт байгаа вэ гэвэл ажил хийх боломжтой мэрэгжилттэй боловсралтай мөртлөө ажил хийж чадахгүй. Тэр хүмүүс ямар эрэлт хэрэгтэй байна гэхэл зэрэг одоо 11 ба түүнээс дээш жил хөдөлмөрийн харилцаанаас хөндөрс нэг олон үг гаргаад гэхдээ байнг байсаар байгаа тийм. Энэ хүмүүс бусдаа нэг сургалт мэдээллийг хөтөлбөр хэрэгтэй. Огт мэрэгжилгүй байгаад нэг өөр төрлийн мэдээлэл хэрэгтэй байна. А дээрээс нь саяны тэр мягмар судлаач юм гүнсэн бид нэр дахиад нөгөө ажлын байраа өөртөө бий болгож байгаа эмгтээ эзэнтэй энэ жижиг бизнесүүдэд яаж дэмжихүүхээр олон улсын туршлагад ч гэсэн зэрэг харуулдаг. Энэ бичил одоо бид нэр томьёо дээр уламжлалт акшнтэй бие саналд байна. Нэр томьёогоо эргэж харах гэсэн үг. Жижиг бизнес, бичил бизнес гэдэг дахиад байгаа. Тэгэхээр өөрөө өөрийгөө босгож ирж байгаа энэ бизнесүүдийг бичил гэж нэрлээд энэ нь яаж эмгтээ гишүүдтэй эсвэл өдөр төсөлд хэд байх гэдэг олон улсын түвшинд бол тодорхойлтуудыг гаргаад өгсөн байдаг. Тэгэхээр бид нар одоо энэ яриад байгаа их найз эмгтээчүүдийн хөдөлмөртийг нэмэгдүүлэх гэдэг энэ хөтөлбөрүүд дээр энэ яг ямар эрэлт хэрэгтэй хинт байгаа тэднийг нь тусгайлан хараад тус бүрдэн чиглэсэн үйл ажиллагаа юм тиймэр. Ялангуяа бид жижиг бизнес эрхэлж байгаа эмгтээчүүд дээр бол
бичил бизнесийг эмхлээд боожулах олон улсад бол эдийн дээл гэж үздэг 10 хүртэл сайд мөргийг барьцаа хөрөнгөөр өгдөг юм. Тэгэхээр түрүүн бид нар хэлсэн шүү дээ эмхтээчүүдэд илүү хариуцлагатай байгаас айж үүсгэж байгаа. Тэрэн дээр нь үнэлж ингэж хэлсэн байх. За би бас Монголын эмхтээчүүд албан 2024 онд багцын холбоо нэвтрэх төлөвлөсөн. Монголын эмхтээчүүдийн холбоо 2004-7 онд юу хэрэгжүүлж ирсэн бэ гэхээр зэрэг энэ жижиг бизнесүүдийг анх эмхтээчүүдэд 100 мянгаас эхлүүлж ирсэн. Ах барьцааг өгчээсэн гэдэг нь төсөл энэ төсөл нь өөрөө олон улсад чсэн 100% иргэн төлөвлөлттэй гэж гарч ирсэн. Тэгэхээр бид нарт бас ийм боломжууд бол би өөрөө хэрэгжүүлжсэн ажлууд гэхээр санитар яриад байгаа бид нар одоо цаасан дээр энэ бодлого буулгая гэдэг дээр бол манай хөдөлмөрийн дэмжлэг холбооноос улсын хурлын гишүүд улсын хурлын дарга танд шаардлага гаргасан байгаа. Эмэгтэйчүүдийн үйлчлэлээ дэмжих тусна хөтөлбөр гаргаач ээ гэх юм аа зэрэг хөтөлбөрөө гэж. Тэгэхээр тэр хөтөлбөрийн хүрээнд ажлаасаа гаргаад чи гэж бид нар бол одоо тэр хөтөлбөр дээр ямар санал оруулахыг эмэгтэйчүүдээсээ судалгаа асуулгаар аваа явж байгаа. Тэгэхээр яг энэ хөтөлбөр ажлыг нэг энэ одоо хилцүүлийн дараа ажил болгосон. Эндээс ерөнхийдөө үнэлт бол ер нь яг эмэгтэйчүүдэд чиглэсэн тусгай хөтөлбөр тэдний нөгөө эрт хэрэгцээнд нийлүүлсэн тусдаа шалгуур үүсгэхтэй асуулт байх зүйл байна гэж харагдаад байна. За. За энэ асуудал дээр хөдөлмөрийн эдийн засагч нэгмар. За эмэгтэй гишүүд маань саран гэрэл гишүүн, булганжаа гишүүн маань зээлийн талаар их нуцтай төрийн бодлого шийдвэрт одоо оролцож ажилладаг гишүүд маань их тодорхой зүйлүүдийг ярьж байна. А үүн дээр нэмээд хамгийн анхаарал хандуулах ёстой зүйл бол юу гэхлээр ажил хөдөлмөр хийж байгаа ялангуяа томоохон зээлдэгч нар тийм ээ ялангуяа одоо хэмжээний зээл авдаг энэ компаниуд дээр ажлын байрыг таатай болох да ялангуяа зохистой хөдөлмөр эрхлэлтийг хангах чиглэл рүү бас энэ зээл авч байгаа энэ болцол шалгуур дээр одоо зайлшгүй тавих шаардлагатай. Тухайлбал нөгөө ээж хүн тийм ээ ардаа өрх толгойсон 4 хүүхэдтэй 5 хүүхэдтэй олон ичээр баг. Энэ хүүхэд эмэгтэйчүүдийнхэн ажлын байрны таатай орчныг яаж бүрдүүлэх? Яагаад ажлын байрн дээр бүх тасрах тэр нөхцөлийг олон ялангуяа 1000-аас дээш 500-аас дээш ажилтнтай байгуулах эмэгтэйчүүдийн ажил дээр таатай амар амгалан ажиллах тэр орчин нөхцөлийг бүрдүүлэхэд нэг номерт зээлийн том зээлдэгч нартай а жижиг зээлдэгч нартай эмэгтэйчүүдэд маань хамгийн чухал зүйл бол төрийн бизнесийн дахиад давтаад хэлэхэд ямар нэгэн босох шалхуургүйгээр барьцаагүйгээр тиймээс багахан хэмжээний дэмжлэг үзүүлэхэд олон ажлын байр олон эмэгтэйчүүд маань ажлын байртай болохны тэгэхээр энэ одоо ялангуяа энэ ажлын байрыг нэмэгдүүлэх төр илүү одоо ногоон ажлын байр байгаасаа гэрэл асаалаа гэхэд тэр одоо гэрлийг одоо химэлттэй лед гэрлийг тавих юм бол ямар их хөрөнгө хэмнэл тийм учраас зохистой хөдөлмөр эрхлэлтийг бүхшдийн аж ахуй нэгж байгуулалт хангаж ажиллахад онцгой анхаарал хандуулах хэрэгтэй. Ялангуяа энэ дээр эмэгтэйчүүд маань өөрсдөө лидер манлайлж байгаа хэрэгтэй. Бид өнөөдөр ажлын таатай төслөөр хангагдчих чадчихжээ нүгүү. Хүүхдээ гэртээ цоожтой хаалганы ард биш бид ажлын байран дээрээ үр хүүхдээ хангах эсвэл байгууллагын дэргэдэх цэцэрлэгтэй болох уу гэд ийм одоо илүү ажилтнууд руу чиглэсэн үйл ажиллагаанууд илүү итгэцсэн газар хөдөлмөрийн бүтээлч илүү нэмэгддэг гэдэг. Я. За баярлалаа. За хэл хязгааргүй алхам гэх төрийн бас байгууллагын тэргүүн баяр сайхан ихчээс асууя. За тэгэхээр ер нь хөдөө орон нутагт яг эмэгтэйчүүдийн ялангуяа хөдөлмөр эрхлэлтийн асуудлаас гадна ерөөдөө бас юу хүчирхийллийн асуудал юу ямар төвшөнд байдаг юм бэ? Ялангуяа мөн өртөлхоос эмэгтэйчүүд бас хөдөө орон нутагт ямар төвшөнд байдаг юм бэ гэдэг асуултанд хариулаач. За за манай одоо нэвтрүүлэгт оролцож байгаа их хурлын гишүүд одоо судлаачдыг бол санал бүгдийг дэмжиж байна. Бас нааштай болох явуулж байгааг бол бид нар бас таатай хүлээж авч байгаа. Хамгийн гол нь эмэгтэй хүнд яг яаж хинт очиж ямар үр дүн өгүүлвэ гэдгийг бол одоо аяг чухал тэр нь илүү үр дүн чухал байгаа. За тэгэхээр зэрэг би асуулт сэтгүүлчин тавьсан асуултаас илүүтэйгээр хөдөлг эмэгтэйчүүдийн тэр дундаа малчин эмэгтэйчүүдийн ажлын байр нь юу юм бэ гэдэг тэгэхэр зэрэг гэдэг асуултанд илүү тодорхойлж хэлгий. Одоо нийгэм болоод хөдөөгийн одоо хүмүүсийг одоо нийгмээр орк гэж хэлж जैन, ялгуурлан гадуурхаж जैन. Энд бүгдээрээ монголчууд чинь нүүдлийн мал аж ахуй те, нүүдэлчин ард хүмүүс байж одоо ингэдэг хандлага бол залуусын дунд, хотын иргэдийн дунд
болон гээдгүй гардаг болсон нь бол харамсаж идэг. Ийм учраас би хөдөөгийн малчин эмэгтэйчүүдийн асуудлаар илүү ярих гэж ингэж шийдэж орж ирсэн танай нэвтрүүлэгт. За тэгэхээр мал хэдийгээр ховын өмч байлаач энэ нь бол төрийн хамгаалтанд байдаг. А тэгэхээр зэрэг энэ мал гэдэг бол тухайн айлын тухайн эмэгтэй бол ажлын байр өрхийн өмч. За тэгэд ирээдүйдээ хойч үедээ өвлүүлэх одоо үндсэн хөрөнгө нь байж байгаа. Гэхдээ маш байгалийн цагаар цаг нөхцөл бол уялдаа зүр маш эмзэг ийм байж байдаг. Тэгэхээр зэрэг энэ хөдөөгийн малчин эмэгтэйчүүдийн энэ аж байдлыг дээрдүүлэх дээр одоо бид анхаармаар байна. Их хурлд одоо манайх бол маш олон эмэгтэйчүүд бол гараад байж байна. Тэгэхээр зэрэг энэ цаг үе дээр хөдөөгийн малчин эмэгтэйчүүдийн ажлын байр гэж одоо илүү ярахаас илүүгээр зөвхөн одоо аж байдлыг дээрдүүлээч ээ. Ийм учраас энэ шийдэл нь юу гэхээр зэрэг хөдөөгийн эмэгтэйчүүдийн аж байдлыг дээрдүүлэх одоо энэ юуны Бээжингийн тунхаглал гэж байгаа эмэгтэйчүүдийн ялгарлан гадуурх бүх хэдрэг устгах тухай конвенцээр өгсөн үүрэг байж байгаа, засгийн газрын амлалт байж байгаа. Тэр яг энэ дээр нь үндэслээд хөдөөд ядуурал их байна. Ядуурал их байгаа газар чинь эмэгтэйчүүдэд илүү хүндээр тусаж байгаа. Эргэж босохдоо маш хүнд цаг хугацаа их шаарддаг. Тэгвэл ийм байгаа учраас хөдөөгийн эмэгтэйчүүдийн аж байдлыг дээрдүүлэхэд бид нар бол саналаа босруулж өгье, та бүхэнтэй хамтарч ажиллая. За ийм одоо шийдлийг хэлмээр байна. За тэгэхээр зэрэг хөдөөд бол энэ гэр бүлийн хүчир хилэл, өрхөлтгөөсөн эмэгтэйчүүдийн асуудал энэ бол маш хүнд байгаа. Энэ дээр юуны хүний эрхийн үндэсний комисс бол өнгөрсөн жил судалгаа хийсэн. За энэ дээр тодорхой саналууд гарсныг улсын хурлаар хилцүүлсэн байж таарна. Энэ бол нээлттэй байгаа. Тэгэхээр хүний эрх үндэсний комиссийн одоо вебсайт руу орохоор энэ тайлангууд бол байж байгаа. Олон нийт үзэх боломжтой. Хамгийн гол нь сүүлийн үед нэг шин одоо ажлын байр гарч ирсэн. Туслах малчин гэдэг оронтой бол гарч ирсэн. Тэгэхээр 70 сая мал маар хинд байгаа юм бэ? Тэгэхээр зэрэг энэ бол хитгэн баян хүнд байна. Хитгэн хүнд төвлөрөөд байна. Үлдсэн нь бол 200 хүрэхгүй 300 хүрэхгүй малтай хүний тоо хэд байна вэ? Тэгэхээр зэрэг энэ олон малыг бөгнүүлсэн хүмүүс малаан дийлэхгүй хотоос малаан бараад төв суурин газарт ирсэн хүмүүсийг мал туслах малчнаар авч яана. Тэгээд туслах малчин эмэгтэйчүүдийн асуудал бол маш их эрсдэлтэй, ямар ч одоо хуулийн зохицуулалт байхгүй нэг юм одоо ийм салбар бий болоод байгаа. Тэгэхээр хүүхдтэйгээ дээрээ очоод зуны хэдэн сар ажиллаа, ямар ч хөлс авч чадахгүй хөөгдөд явдаг. Ийм жишээ олныг бол гэр бүлийн хүчирхийлэлд ордог, хөдөлмөрийн мөлчлөгт ордог. Ийм асуудал бол дийл олон байгаа. Тэгэхээр энэ дээр бол хөдөөгийн одоо малчин эмэгтэйчүүд рүү чиглэлсэн ийм одоо тодорхой хөтөлбөр одоо босруулах ийм одоо цаг үе бол зайшгүй нийгмийн шаардлага үүссэн байна гэдгээр ингэ шилмээр байна. За тэгээд нэр нь өргөтлөс эмэгтэйчүүд байгаа. Ялангуяа өргөтлөгсөн малчин эмэгтэйчүүдийн асуудал дээр бол ерөөсөн төр бол анхаарахгүй ингээ орхигдсан нэг хэсэг байж байдаг. Эдгээр бол одоо бэлгийн дарамтд өртөж байна. Гэр бүлийн хүчирхэл одоо хөдөлмөрийн одоо мөлчлөх орж байна. Ийм одоо олон толгомсон асуудлууд их байгааг бол бид нар үндэ бол нэр ярьж чадахгүй. Хөдөөгийн эмэгтэйчүүд маань дуу хоолойгоо нэгтгэж ингэж одоо ил гарч тэр бүр чадахгүй байна. Ийм байгаа учраас чиглэсэн бодлогыг авч хамтарч ажиллая гэж улсын хурлын гишүүн эмэгтэйчүүдээс хүсэж байна. Та бүхэнтэй эргэж алтан бичгээр хүсэлтээ босруулж өргүүлье. Тэгээ энэ дэр бол эмэгтэйчүүдийн сан, Монпимнет үндэсний сүлжээ бид бол хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр энэ талаасаа бид бол та бүхэнтэйгээ урд нь хамтарч ажиллаж иржсэн одоо цаашд бол хамтарч энэ дээр саналаа илэрхийлье гэж мэдүүлж байна. За баярлалаа. За Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн дэмжих холбооны тэргүүн Ариунаас асууя. Тэгэхээр яг хөдөлмөр эрхэлж байгаа эмэгтэйчүүдэнд өргөтлөгсөн эмэгтэйчүүд юу нэр их байдгийг бол өргөтлөгсөн ээжүүдийн хөдөлмөр эрхлэлт бас ямар түвшинд байдгийг болоо. За манай статистик бол яг харуулхтай хөдөлмөр эрхэлж байгаа өргөтлөгсөн гэж нарийн бол харуулдаг. А бидний чанарын судалгааны дүнгээс үзэхэд хичээлийн асуудал ялангуяа олон хүүхэдтэй хүүхэд нь тэр нөгөө яг төрийн бодлого багцны хүүхдтэй өргөтлөсөн эмэгтэйчүүдэд илүү чиглэлдэхгүй лтэй. Тэгэхээр нөгөө өргөтлөсөн би өсвөр насны хүүхдтэй эсвэл хүүхдүүд оюутан ээжүүдэд хичээлийн удаагийн ярьсан дээрээс бол эмэгтэйчүүд бид нартай уулзаж саналцлалтай хэлжсэн. Энэ ээжүүдэд бид нар амьдралыг одоо хоёр дахин өндөрлөлтэйгээр нурандаа өгдөг. 2 3 ажил зэрэг хийгээд амжихгүйна. Тэгээд юу яаж байгаа явуулж байгаа бодлого дэмжлгүүд нь надаа багцны хөвчтөд өргөтлөс ээжүүдэд очичоод явах юм аа. За дээрэс нь манай нэг халамжийн бодлогын нэг шалгуур үзүүлэлт дээр 3 ба түүнээс дээш хөвчтөд өргөтлөс ээжэд дэмжлэг өгдөг.
А гэтэл хоёр юм уу нэг хөвгөдтэй өртлөөс ээж гэдэг очих юм байна. Хэрэн дээр манай ээжүүд бол маш юмдаг ханддаг. Бид нар өртлөөс юм шиг. Тэгээ дөрөв бие бид нар нөгөө ярьжсэн шүү дээ. Одоо энэ тодорхойлолтуудыг өөрчлөх цаг болсон гэж. Тэгэхээр өртлөөс ингээд манай дээр бас нэг баш их ажиглагдчихж байгаа юм. Альбиусаар бүртгүүлээгүй гэр бүлүүд их байна. За альбиусаар бүртгүүлээгүй байж байгаа цалчжээ. За тэгэхээр зэрэг нөгөөдөлч яг бүртгэлийн журмаараа одоо альбан салбар гэж хэлсэн тийм ээ. Альбан салбраараа бол бид нар ажил өртлөөс гэдэгт орохгүй байх жишээтэй. А гэтэл бодит амьдрал дээр гэр бол өртлөголоод явж байгаа ийм дүр зургууд байна. Тэгэхээр бид нар энэ ер нь статистик үзүүлэлтүүдэд ч гэсэн бас нэрэгж нэг харьцаа болсон. За дээрэс нь би нэг дөрөв өнөө хүмүүсийн хэлээд байгаа дээр нэг юм хэлэх гэдэг нь Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөх эрх гэхээр ер нь бол Монголын ард иргэд үндсэн дөрвөн журамд үүрэгтэй гэдэг тийм ээ. Нэгдүгээр нь ажил хийх, хөдөлмөрлөх, хоёрт нь үр хөвгтэй зөв өсгөж хөгжүүлэх. Өөрөөр хэлбэл нэг гэр бүлийн хэрэгтэй хамгаалах үүрэгтэй, дөрөвт нь байлжтай хамгаалах үүрэгтэй гэдэг үндсэн дөрвөн үүрэгтэй. А эмэгтэйчүүд бол ажил хийхгүй байгаад байгаа юм биш гэдэг нь бид нар анх яриандаа олчилчихсан. Гэвч байгаа эмэгтэйчүүд ч гэсэн ажил хийж байгаа. Малчин эмэгтэйчүүд бид нар өөр хангаар дөрвөн сумаар 100 гаруй малчин эмэгтэйчүүдийн гэрээр орж анкетаа судалгаа хийсэн. Малчин эмэгтэйчүүд хоногт 25 цаг ажил хийдэг гэж гарсан. За дунджаар тэр эмэгтэй 20 жил энэ ажлаа хийдэг цагийн ажил 30,000-аар үнэлэх юм бол 97 сая төгрөгийн цалин урамшуулт ажил хийдэг байдаг. Тэгэхээр та хэд гайхах багтаа хоногийн 24 цагтаа ахчих дунджаар амрах 25 цаг гэдэг. Гэтэл эмэгтэй юм бол нэг төр хитэй ажил зэрэг хийчихсэн ба. Хийж байгаа ажлуудын цагийн юм байна. Тэгэхээр бид нар эндээс юу хэлэх гэдэг юм бэ гэхээр нөгөө хөдөлмөрлөх эрхийн бодлого үнэхээр эмэгтэйчүүдийн ялгуурлан гадарх хөдөлмөрийн үйлчлэл тухай конвенцээрч бид нар бүлэн төсөрчөн. Сая 100 үсгийн байгуулгын хүний эрхийн хороон дээр Монгол улсын хүний эрхийн төлөв байдлыг хилцүүлээд 179 зөвлөн зөвлөлтэй. Тэрний дийлэнх болгохыг энэ охид эмэгтэйчүүдийн эрх. Тэр дотроо эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөх эрх эдийн засгийн оролцоог үнэлэмжтэй болгооч гэсэн төлөвчүүдийг бүлээн авчлаа. Одоо энэ үйлдэл хэрэгжүүлэх цаарас. Тэр дотор миний хэлэх гэдэг санаа нь ажил хийхгүй байгаа саяны шалтгаануудаар байна. Тэдгээр дээр бид нэг юм бүтгэр ярьж байна. Дахиад ажил хийж байгаа эмэгтэйчүүдэд ямар асуудал байна гэхээр ажлын байрны дарамт, ар гэр, ажлын тэнцвэр. За бид нарт одоо захимаар нэлээд ярьж байгаа. Өнөөдрийн нэг бол хүүхдгүй юм шиг ажиллаа хийм, эсвэл ажилгүй юм шиг хүүхдтэй ар гэсэн ийм зүйл тулгагдаж байгаа өнөөгийн нэг юм гэж үзэж байна. Тэгэхээр бид нар асуудлыг ярихдаа ажил хөдлөмөр эрхэлж байгаа болоод эрхлээгүй хөдлөмөрлөж байгаа хүмүүс нь хөдлөмөрлөх ямар зөрчил юм бэ? Энэ бүгдийг нэг таарах хэрэгтэй байгаа гэж хэлсэн. За баярлалаа. За нэвтрүүлгийн цаг дуусахад бас хэдхэн минут үлдсэн байна. Сүүлийн асуултанд маш товчхон хариулт аваад тэгээ нэвтрүүлгээ дуусгая. Ерөнхийдөө эмэгтэйчүүдийн асуудлыг ярихаар бас хүчирхийллийн асуудал яригдана. За 2018 онд гэхэд хүчирхийллийн улмаас 5 эмэгтэй амнасаа алдсан. 19 онд энэ тоо 8 болж нэмэгдсэн юм үзүүлэлт энэ. Тэгэхээр төр засгийн хэмжээнд ер нь яг эмэгтэйчүүдийн хүчирхийллээс хамгаалах энэ хүчирхийлд өртөж байгаа эмэгтэйчүүдийг урьдсан сэргийлэх тал дээр бас ямар эрх зүйн орчин нөхцөлийг бас бүрдүүлсэн байгаа бол энэ тал дээр хариулт өгч. За саран гэрэл гүшүүнээс Аюун нь бол за гэр бүлийн хүчирхийллийн асуудал бол нийгэмд байгаа. За түүний суурь нь бол одоо энэ хөдөлмөр эрхлэлтэй холбоотой, ядуурлалтай холбоотой, өршийн онцлог хангалтгүй байгаатай холбоотой. Тэгээд өнөөдөр би бол та бүхнийг хамгийн одоо суурь асуудлыг хөндлөө гэж ингэж үзэж энэ хэлцэгдэх баяртайгаар оролцож байгаа. Ялангуяа бидэнд бас юм боломж гарахаар байна. Тэр 10 их найдын хөтөлбөрийн хүрээд одоо саяны энэ нэвтрүүлэгт оролцсон манай Ариун надаар баяр сайхан даа ингэж та бүхэнтэйгээ хамтраад 8 минутаар оролцоод ингээд хэдүүлээ эмгтэй гисүүдтэйгээ хамтраад энэ 10 их найд энэ цар тахлын даван туулах хөтөлбөрийн хүрээнд эмгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт болон хөнгөлтэй зээлийг зээлд одоо хэрхэн хамруулж болох вэ гэдгийг тал дээр тодорхой шийдэл тодорхой үр дүн гаргая гэж ингэж бодож байна. За хүчирхийллийн асуудал байгаа. Үндсээр нь бол одоо саний одоо ажилгүй ядуурал, стресс тэгэл одоо дайрхтлгээд олон асуудал байгаа. Үндсэн одоо суурийг нь чид хөдлөхийн төлөө бид нар ажиллах хэрэгтэй. За ялангуяа энэ ковид үеэр бол хүчирхийлэх нэмэгдсэн. Хүчирхийллийн хувь хэмжээ 61.2 нэмэгдсэн гэдэг ийм статистик та байж байгаа. За энэ эрсдэлтэй нөхцөлтэй хаалт 30,000 хүүхэд байж байна. Та сая өөрөө хэллээ тийм ээ зөвхөн 2020 он гэхтэл одоо 5 эмэгтэй болоод хүчирхийл байгуулмаар сарнасаа алдсан гэдэг юм. Тэгтээ одоо ийм тоо юмнууд байна. Энэ дээр бол манай эмэгтэй гишүүд бол бас хэцүүтэй ажилт юм аа. Хит хит удаагийн хилцүүлдэг төрийн бус байгууллагуудад оролцуулаад ингээ хийсэн шийдвэр гарах төвшөнд бол дуу хоолойгоо хүргэсэн. Үрдэн бас тодорхой хэмжээнд гардаг. Тухайлбал одоо
Филиппиний олон жилийн өмнөх төслийг бас газар дээр нь очиж туршлага судалж ирсэн. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийн гэр бүлийн хүчирхийллийн асуудлууд хууль хяналтыг байгуулахын давамгайлсан эрчүүд олонтай энд бүрдэхүүн маань нэлээд тийм жоохон хайнгадуу ханддаг гэдэг юм уу, гэр бүлийн асуудал гэдэг юм уу, ингээд яваад байдаг ийм одоо бас хандлага дэлхийн нийтэд хэвшмэл байдаг. Тийм учраас нийгмиарс Монголын эмэгтэйчүүдийн холбооны үдэгдэх зөвлөлийнх маань цагдаагийн байгууллагын хөтөлбөртэй бид хамтарч ажилласан. Ингээд тухайн үед бол цагдаагийн байгууллагын тэргүүн Баатар Жүгэнрал байсан. Ингээд хэвж өгмөр хөлт хилдэс чухамдаа гэр бүлийн хүчирхүүлэлийн асуудал хариуцсан. Энэ одоо хилцээний дараагаар бол эмэгтэй хүн тахиулж чадсан. Одоо бол эмэгтэй хүн болгон байна. Тэгээд бид бол бас нэлээ хамтарч ажиллаж байгаа. Тийм учраас энэ дээр хуулийн талаас нь замун одоо саний дээр суур бас асуудлууд ингээд цог цаг юм яах хэвчтэй. За ер нь урт хугацаанд бид нэр хүүхдүүдээ багаас нь боловсрол олгохтой сургууль цэцэрлэгээс нь хүчирхийлэл үүдэж болохгүй гэдгийг тархинд нь зүрхэнд нь суулгаж өгөх шаардлагатай. А энэ богино хугацаанд энэ хуулийн болон саяны энэ ажилгүйдэлтэй холбоотой ингээд цогц асуудлыг тал талаас нь одоо шийдвэрлэх юм бол хүчирхийллийн асуудлыг шийдвэрлэх юм боломж байгаа. Энэ нь бол Канадын одоо бидний хүн туршлага байдлаа би бас би тав хүндээ хэлхийг хүсэе. За болгондоо яг шинэд маш тавчхан хариулаарай. За тий. За 2016 оноос Монгол улс гэр бүл хүүхэд бодлогчдын хөгжлийн агентлагтай болсон байж байгаа. За өмнө нь бол ерөнхийдөө хөдөлмөр нийгмийн амгалын яамд харьяал болоод үлдээдэг энэ дотор халамжийн асуудал, хүн ам хөгжлийн асуудал, нийгмийн одоо гатгал гэдэг олон асуудлууд, тэтгэвэр тэтгэмжгээ олон асуудал донд яг үнэхээр энэ гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн асуудал, хамгааллын асуудал бол хаягдсан байсан бол тусгаалan бид агентлагтай болж за энэ нүн дээр тасралтгүй санхүүжилтээр бол хангаж ирсэн байж байгаа. За энэ агентлаг мөн аймаг дүүрэг тус бүр дүүрэн гэсэн салбартаа болж за бусад нийгмийн ажилтнууд боловсруулалтын одоо салбарынхаа цагдаагийнхантай хамтраад хамтарсан баг байгуулж ялангуяа энэ гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн хүчирхийлэлтэй тэмцэх энэ дэд бүтцтэй бид нар бас болж чадсан байж байгаа. За үнэхээр одоо бас ингээд харамстайгаар энэ гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн хүчирхийлэл бас хурдацтай сайн бууж чадахгүй байгаа юм. Магадгүй гэхдээ энэ бол цагдаагийн байгууллагаас хэлжсэн бид нэр өмнө нь энүүнийг нарийн статистик тоон мэдээллийг төдийлөн сайн гаргаж чаддгүй байсан. Одоо бол нэлээд нарийн ингээ гаргаад эхлэхээр бас тоон онцлогтууд ил болж нөхцөл байдлыг бол яг бодит байдлаар харуулж байна. Энүүн дээр бол бид ихтэй хамтран ажиллах хэрэгтэй байна. Сая бид 21 оны төсвүүдээр хүүхдийн цагдаагийн төсвийг улс орон даяар бас шийдүүлж чадлаа. Энэ хамгаалал дээр энэ агентлагаас хүүхдийн байцаагч тийм ингээд тусгаалсан хүүхдийн эрхийг хамгаалсан байцаагчтай болмоор байна. Тэрнээс хойш бусад гэмт хэрэг хулгай зэлгээтэй одоо тэмцдэг цагдаагийн байгууллагын хүмүүсийн хувьд бас одоо хүүхдийн асуудлыг төдийлөн нарийнлан сайн мэдгүй байгаа гэдэг нь гэсэн. За энэ төсөөс санхүүжилтийг бид бас шийдэж чадлаа. Ер нь бол мэдээж яг хууль эрх зүйн орчин бол улам бид нар чамбай болгоно. Энэ бол бидний хийх ёстой ажил. Дээрээс нэмээд холбогдох төсвийг тавьж ийж да дэрэс нэмэт хүмүүсийг нь бид нар одоо тургаж ийж энэ системийг бол улсын хэмжээнд бол бий болгоно. Тэгээ би өнөөдөр бас энэ хилцүүлэгт манай салбар салбарын эмгтээчүүд оролцож байгаа гэх баяртай. Бидний зүгээс одоо бол зөвхөн хөдөлмөр эрхлэлтийг ярих бол цаг бол биш. Зохистой хөдөлмөр эрхлэлт гэдэг энэ олон улсын нэр томьёогоор нь ярих хэрэгтэй гэж би бодож байна. Зохистой хөдөлмөр эрхлэлт гэдэг нь те олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо томьёоснор бол энэ чанартай авах хэрэгтэй, өндөр бүтээмжтэй авах хэрэгтэй, доктортой ажлын байр, тодорхой орлого амжиргааг хангах цалинтай авах хэрэгтэй. Амнаас эрүүл мэндийн аюул осгүй байх хэрэгтэй. Ажилтан өөрөө түүний гэр бүл нийгмийн хамгаалалт хамрагдах хэрэгтэй. Тэгээд өөрөө өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлэх, эвлэлтэн нэгдэх, эмгэгтэй эрэгтэй гэж ялгарлахгүй байх ийм өнөөдөр ажлын байрны асуудлыг 2021 онд ярих хэрэгтэй. Магадгүй би зөвхөн бас нэг санаа зовж байгаа юм нь ковидын дараагаар эдийн засаг хүнд байгаа учраас иргэд маань хаанч очивол за нэг ямар ч хамаагүй ажлын байр нь цалинтай байвал оръё гэж ороод түрүүн бас хэд хэдэн хүмүүс хэлж байна. Орол өчнөө сар ажиллаад цалингаа авч чаддгүй хөдөлмөр юм болж байгаа. Сар ажиллаад нийгмийн дансыг төлдгөө. Өчнөө сар ажиллаад одоо эмгэгтэй одоо хүнийх нь хувьд бүр эмгэгтэй хүнийх нь хувьдтэй ингээд энэ эрх нь өөрийнх нь хувьд зөрчигддөг, гендерийн хувьд ялгуурлан гадуурхдаг ийм одоо нөхцөл байдал бол 2021 онд 21-р зуунд бол Монгол улсад бол байх ёсгүй маа. Бид 3.3 сая хүнийхээ иргэн бүрийн оролцоог хангаж Монгол улс хөгжих ёстой. Аа бид 1.3 тэрбум хүнтэй өнөөдөр хятад дуулс эмгтээчүүдийн оролцоогоор бид өнөөдөр хөгжиж байна гэж ярьж хахад бид өнөөдөр эмгтээчүүдийн оролцоог 100% хэрхэн яаж хангах вэ? Чадвар бараг 150% хэрхэн яаж одоо нэмэгдүүлэх вэ гэдэг асуудлыг үл ярих хэрэгтэй. Тэгэхээр улсын хурлын эмгтээ гишүүд бид бүхэн бол хамтран ажиллах бол байгаа шүү.
За баярлалаа. Манай нэвтрүүлгийн цаг дууссан байна. За манай зочдоос товчхон. Баяр сах их хэлэх гээд байна уу? За товчхон хэлээ. Гэр бүлийн хүчирхийллийн асуудлыг бол төрөөс маш их арга хэмжээ авч байгаа, бодлого төсөв гаргаж байгаа. Гэхдээ яг хөдөөгийн эмэгтэйчүүд, малчин эмэгтэй хүчирхийлд өртөхөд ямар ч хамгаалт байхгүй байгаа. Үлдэлтийн статистикч байхгүй байгаа. Яг үүндээ өнгөрсөн жил бид нар олон төрлийн судалгаанууд хийгээ явж байхад малчин эмэгтэйчүүдийн талаар статистик мэдээ, наривчилсан мэдээл октоосо байдгүй юм байна. Ийм учраас энэ хөдөө гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хөдөөгийн малчин эмэгтэйч, сумын төв эмэгтэй яаж хүрэх юм бэ? Яаж тэднийг хамгаалах юм бэ гэдэг ийм одоо үүрэг тийм боломж нь бол өнөөдөр харахаан бүрдээгүй байна. Тэгэхээр цаашдаа хэрэгжүүлэх шаардлага байгаа гэдэг юм байна. За баярлалаа. За минь хүмүүс эдийн засагч маш товчхон. Харина. За. Ярих уу? За яа. ТВС телевизийн хамт олонд оролцогч бүсгүйчүүдэд маш баярлалаа. Цаг үе болсон чухал асуудлыг хүндсэн сайхан нэвтрүүлэг болж байна. Тэгээ хоёр хүн зүйлийг товчхон хэлээ. Нэгдүгээр нь хүчирхийлэлд өртөж байгаа тохиолдлууд гарсаар л байгаа. Тийм учраас тухайлбал сая олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулаад Баянгол дүүрэг маань за энэ сэмжидмэн төлөөлөгч маань мэдээлэл гаргасан байсан. Баянгол дүүрэг хүчирхийлэлд өртсөн иргэдэд үйлчлэгт хүр хамгаалах байртай болсон гэсэн мэдээллийг аваад маш их баярлж байсан. Ялангуяа одоо цоочтой хаалганы цаана гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа хүмүүс маань өөрөө өөрсдөө хамгаалах энэ нөхцөл дүүрэгтэй бий болно гэдэг бол маш чухал. Энэ мэтчлэн олон ажлуудыг нэгж бүрдээр бий болох шаардлагатай. Нэгдүгээр. Хоёрдугаар гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой бас нэг чухал асуудал бол энэ хороод иргэдтэй хамгийн ойр ажилтг хороод дээр гэр бүлийн хүчирхийллийн асуудлыг нийгмийн ажилтнууд хавсран ажилтдаг. Тэгэхээр энэ хүмүүс маань одоо нөгөө хоолгүй байгаа, хүнсгүй байгаа гэд олон асуудлуудыг хариуцдаг учраас үнэхээр тэр гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйл рүү төдийлөн орж хатдаггүй. Тийм учраас анхны энэ дүүргүүд хороод төр байгаа бүтц орнтог гэр бүлийн одоо гэр бүлийг хамгаалах одоо ажилтны орнтог нэмэгдүүлэх юм бол бас энэ гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа хүмүүс илүү ойр ажиллах, илүү тэднэрүү чиглэсэн тодорхой зорилттой ажлуудыг их боломж үүснэ гэж бодож байна. Баярлалаа. За баярлалаа. За ариа. Би маш тавчхан хэлхийг хичээ. За хүчирхийллийн асуудал бол нэлээд уулс ууртай бид нэр ярина. Өнөөдрийн гарч байгаа тоонууд хэдэн жилийн өмнөх үйл ажиллагааны үр дүн гэж харж байна. Тэгэхээр хүчирхийллийг хэрэв уулс ууртай уцаагийн үед бид нар богино нэг яартаа арах хэмжээ богино хугацааны урт хугацааны гэж харах хэрэгтэй байна. Урт хугацааны гэдэг дээр түрүүний саран гэрэл гişний үндсэн боловсролын асуудал. Бид нар хүүхдийг 6-аас хүртэл нь буюу цэцэрлэгийн боловсролоор, сургуулийн боловсролоор хүний биеийн хаана нөлөөх байх, хүнтэй яаж хүндэлтэй харьцах гэдгээс эхлэх юм билээ. Энэ бол одоо судалгаа олон юм надад батлагдсан байна. Үүнтэй холбоотойгоор бид нар одоо гэр бүлийн тухай хууль, хөдөлмөрийн тухай хуулийг энэ парламент бол батлах цаг нь болсон. Хөдөлмөрийн тухай хууль нь ажлын байрны дарамт хөдлөм, ажлын байрны бэлгийн дарамт зэрэг нэгэн одоо олон улсын хөдөлмөрийн байгууллага, олон улсын хүний эрхийн конвенцүүдэд нэгдсэн зарчмад нийцсэн олон нааштай ээлтэй зүйл залтад орсон маа. Тэгэхээр энэ чигтээ батлагдсан гэж найдаж байна. Тэгэхээр одоо бол бид нар бол хөдөлмөрийн тухай, гэр бүлийн тухай одоо боловсролын энэ шинжилгээг эхлүүлэх цаг нь болсон. Энд дээрээ бид нар харин маш нарийн нямбаа суух хэрэгтэй хаа гэж бодчих байлаа. За, за баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр ТВС телевизээс Мигмар пүрэв гараг бүрт шууд цохон байгуулт хэлцүүлэг нэвтрүүлэг эмэгтэйчүүдийн нийгэмд үзүүлж буй үүрэг оролцооны асуудлаар за Улсын хурлын гишүүн Саран Гэрэл, Улсын хурлын гишүүн Болгон Туяа болон хөдөлмөрийн эдийн засагч Мигмар, Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбооны тэргүүн Ариуна, хэл хязгааргүй алхам төрөмс байгуулгын тэргүүн Баяр Сайхан нарыг оролцуулж энэ асуудлаар ярилцлаа. Та бүхэндээ баярлалаа. Оролцсон зочдод бас баярлалаа. Баярлалаа. За баяртай үзэгчдээ. Баярлалаа. Баярлалаа.